амралыг засгийн газраас өргөн мэдээ өгснөйг танилцуулж байна. Энэ 93 онд батлагдсан конвенцэд одоогийн байдлаар 21 улс хэрсчээд байгаа. Энэ 21 улсын дотор Америкийн нэгдсэн улс, Канад, Бразил, Мексик, Хикметийн монголчууд олноороо явдаг бас амьдардаг орнууд багтдаг. Конвенц нь 19 зүйлтэй ийм стандарт конвенц. Дэлхийн аль улс орн энэ конвенцэд нэгдэж болохоор дотоод зохицуулалттай юм. Монгол улс одоогийн байдлаар ийм маягийн Берлиний 78 оны конвенц, Европын зөвлөлийн 83 оны конвенцэд нэгдсэн байгаа. За, Америкийн улсуудын тухайд бол ийм ялтан жилжүүлэх гэр байгуулсан улс байхгүй. За, энэ конвенцэд нэгдсэнээр энэ төвийн улсуудаа ялтан шилжүүлэх асуудлаар харилцаа тогтоох, за, хэрэгцээ гарц үед шилжүүлэн ох шилжүүлэх юм бололцоо бүрдэх юм. Манай улсын цөөнгөө иргэд энэ төвийн улс орнуудад амьдарч ажиллаж сурч байна. Бас тодорхой нөхцөл байдалд гэмт хэрэг толбогдох, холбогдоо шийдвэрлэсэн тохиолдолд шилжүүлэн авах, энэ улсуудын иргэд манай улсад амьдарч байгаа, ажиллаж байгаа шаардлагаар бол харилцан шилжүүлэх ийм асуудлууд гарч магадгүй. Ийм нөхцөл байдлуудыг харгалзан үзэж энэ 1923 оны Америк улсуудын конвенц нэгдэн орох шийдвэр гаргаж өгөхийг эрхэм хүчтэй авахын сүсэж байна. Баярлалаа. За, нэмэлт орц сайд